Мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмт хэрэг. Агуулга. Мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодисын хууль бус эргэлтийн эсрэг олон улсын эрх зүйн зохицуулалт. Мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмт хэргийн талаарх Монгол улсын эрүүгийн хуулийн зохицуулалт. Мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмт хэргийн шинж. Мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмт хэрэг ба тус гэмтрэгт хамтран ажиллах этгээдийг ялаас чөлөөлөх асуудал. Мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмт хэргийг бусад төсөөдөө гэмт хэрэгээс ялгах. Нийлмэл гэмт хэрэгээр зүйчлэх асуудал. Шүүхийн практик. Анхаарах асуудал. Мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодисын хууль бус эргэлтийн эсрэг олон улсын эрх зүйн зохицуулалт. Мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодис нь хүн төрөлхтний эрүүл мэндийн аюулгүй байдалд ноцтой гай зовлон, хүн төрөлхтний нийгэм, эдийн засаг, соёлын үнэт зүйлсд аюул учруулдаг төдийгүй мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодисын хууль бус эргэлт нь зохион байгуулалтаа гэмт хэргийн үндсэн төрөлд хамаардаг. Тийм ч учраас нэгдсэн үндэсний байгууллагаас мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодисын хор уршиг, хууль бус эргэлтийн эсрэг тэмцэх, урьдчилан сэргийлэх зорилгоор 1961 онд мансууруулах хэмийн тухай нэгдсэн конвенц, 1971 онд сэтгцэд нөлөөлөх бодисын тухай конвенц, 1988 онд мансууруулах бодис сэтгцэд нөлөөлөх бодисын хууль бус эргэлтийн эсрэг конвенцийг тус баталсан ба тэдгээр баримт бичгүүд нь мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодисыг гагцхүү ангаа ухааны болон эрдэм шинжилгээний хэрэглээгээр хязгаарлаж бусад бүх тохиолдолд хэрэглээг хориглон тэдгээрийн хууль бус хэрэглээ эргэлтийн эсрэг үр дүнтэй зохис арга хэмжээ авах гэмт хэрэг тооцох нэгдсэн бодлого зохицуул боловсруулж хэрэгжүүлэхийг улс орон бүр чиглэл болгожээ. Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орны хувьд дурдсан конвенцуудад нэгдэн орсон учраас олон улсын эрх зүйн нийтээр хүлээн зөвшөөрсөн зарчим хэм хэмжээг дагаж мөрдөх үүрэгтэй. Мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмт хэргийн талаарх Монгол улсын эрүүгийн хуулийн зохицуулалт. Манай улсын хувьд мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодисын эсрэг төрийн бодлого зохицуулалтын хувьд түүхэн уламжлалтай бөгөөд энэ нь хуулийн дурсгал бичгүүд болон удаа дараагийн эрүүгийн хуулиудад тусгалаа олсныг авч үзвэл. Богд хаан 1912 онд дотор газраас Монгол улсад харт амх авч ирэх, худалдах, татаж хэрэглэх, тарж ургуулгыг хориглох баримт бичиг гаргаж хууль бус ажиллагааг таслан зогсоох чиглэлээр арга хэмжээ авч байсан тухай түүхэн баримтад мэдээ байдаг. Түүнчлэн 1926 оны Бүгд найрамдах Монгол Ард улсын шүүх цаазын бичгийн 86 дугаар зүйл, 1929 оны Бүгд найрамдах Монгол Ард улсын шүүх цаазын бичгийн 91, 92, 93 дугаар зүйл, 1934 оны Бүгд найрамдах Монгол Ард улсын шүүх цаазын бичгийн 56 дугаар зүйл, 1942 оны эрүүгийн хуулийн 183 дугаар зүйл, 1961 оны эрүүгийн хуулийн 185, 186 дугаар зүйл болон 1986 2002 он болон хамгийн сүүлд 2015 оны 12 дугаар сарын 3-ны өдрийн эрүүгийн хуулиар тус шинжилэн зохицуулсан байдаг. Мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмт хэргийн шинж. Тус 2015 оны шинжилэн найруулсан эрүүгийн хуулийн 27 дугаар зүйл мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмт хэргийн шинжийг дараах байдлаар хуульчилсан. Хоригдсан мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодис тэдгээрийн түүхэн эдийг худалдаалах зорилгогүйгээр хууль бусаар бэлтгэсэн, хадгалсан, бусдад өгсөн. Мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодис тэдгээрийн түүхэн эдийг худалдаалах зорилгоор хууль бусаар олж авсан, бэлтгэсэн, боловсруулсан, хадгалсан, тээвэрлсэн, илгээсэн, худалдсан. Энэ гэмт хэргийг байнга тогтвортой зохион байгуулалтаа гэмт бүлэг үйлдсэн бол энэ гэмт хэргийг хуулийн этгээдийн нэрийн өмнөөс хуулийн этгээдийн ашиг сонирхлын төлөө үйлдсэн бол тухайн гэмт хэргийн объектив шинж, объект, төрлийн объект, олон нийтийн аюулгүй байдал, ашиг сонирхол, шууд объект, хүний эрүүл мэнд, мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодисын эргэлтэд хяналт тавих тухай хууль тогтоомж тэдгээрээр тусгайлан тогтоосон журам, халдлагын зүйл, мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодис тэдгээрийн түүхэн эд болно. Мансууруулах хэм сэтгцэд нөлөөт бодис гэж донтуулах болон сэтгцэд бусад хүчтэй нөлөөлөл үзүүлдэг. Мансууруулах хэмийн тухай 1961 оны нэгдсэн үндэсний байгууллагын сэтгцэд нөлөөт бодисуудын тухай 1971 оны нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн жагсаалтад заасан хууль тогтоомжийн дагуу Монгол улсад хяналтад байлгуул зохиох эм байгалийн болон нийлэгжүүлсэн бэлтгэлийг мансууруулах хэм
сэтгцэд нөлөөд бодисын түүхий идгэж хууль тогтоомж Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээнд заасан тус улсад хяналтад байдгуул зохих мансууруулах үйлчилгээ бүхий ургамал болон мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодисыг үйлдвэрлэх дахин боловсруулахад хэрэглэгддэг бодисыг ойлгоно. Объектив тал үйлдэл мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодисыг хууль бусаар ашиглах эрүүгийн хуулийн 27 дугаар зүйлийн 1, 2 дахь хэсэг заасан гэмтэргийн үйлдэлүүдийг дараах байдлаар ойлгож болно. Хууль бусаар бэлтгэсэн мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодис тэдгээрийн түүхий эдэг хууль бусаар олж авах буюу бэлэн болгож зэхих, нөөц тавах буюу цуглуулгад чиглэгдсэн аливаа үйлдэл хамаарна. Ихэвчлэн байгалийн түүхий эдэг боловсруулах эсвэл хэд хэдэн бодисын нэгдлээс гаргаж авах замаар бэлтгэгдэх байх ба мансууруулах үйлчилгээ бүхий байгалийн ургамлыг төв цуглуулах, гар аргаар цэвэршүүлэх, дахин боловсруулах, хувирган өөрчлөх зэрэгт чиглэсэн үйлдэлүүд хамаарна. Сэтгцэд нөлөөлөх бодисын тухай конвенцийн 1-р зүйлд бэлтгэх гэж үйлдвэрлэхээс бусад мансууруулах юмыг гаргаж авах бүх үйл ажиллагааг хийх бөгөөд үүнд мансууруулах нэг юмыг мансууруулах нөгөө юм руу шилжүүлэн хувиргах ажиллагаа багтана гэжээ. Хууль бусаар хадгалсан. Хууль ёсоор зөвшөөрснөөс бусад тохиолдолд мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодис тэдгээрийн түүхий эдийг эзэмшихийг үл зөвшөөрнө. Тийм ч учраас мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодис тэдгээрийн түүхий эдийг гэмт итгээд өөртөө болон орон байр агуулгах савнд байлгасан, хамгаалсан буюу өөрийн эзэмшил хяналтад оруулсан аливаа үйлдэлүүдийг хадгалсан гэж үзнэ. Хууль бусаар бусдад өгсөн. Мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодис тэдгээрийн түүхий эдийг бусдад гардуулсан, дамжуулсан, шилжүүлсэн, илгээсэн, хэрэглүүлсэн зэрэг үйлдэлүүд хамаарна. Хууль бусаар олж авсан. Мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодис тэдгээрийн түүхий эдийг хууль бусаар өөрийн эзэмшил, ашиглалтад оруулсан аливаа үйлдэлүүд хамаарна. Энэ нь худалдан авах, бусдад бараа, эд зүйлсээр солих, өрөндөө авах, бэлгэнд авах, гээгдүүлснийг олох, түүх, олох зэргээр илэрч болно. Хууль бусаар боловсруулсан. Өгзүүн хувьд боловсруулах гэдэг нь үйлдэн бий болгох, бүтээх, эд юмыг засаж сайжруулах, үйлдвэрлэх гэсэн утга агуулгатай. Тийм учраас боловсруулах гэдгийг үйлдвэрлэх гэдэгтэй адилхан ойлгох боломжтой ба мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодис тэдгээрийн түүхий эдийг хим физик боловсруулалтын болон бусад аргаар дахин боловсруулж хувирган өөрчлөх бэлэн бүтээгдэхүүн түүхий эдийн хэлбэрээр гаргаж авахд чиглэгдсэн үйлдэлүүд хамаарна. Хууль бусаар тээвэрлсэн. Мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодис тэдгээрийн түүхий эдийг нэг газараас нөгөө тээврийн аливаа хэрэгслээр шилжүүлж зөөвөрлсөн үйлдэлүүд хамаарна. Хууль бусаар илгээсэн. Мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодис тэдгээрийн түүхий эдийг хэн нэг итгээд нөгөө этгээд рүү шуудан буюу ачаа дэш, зарлага, элчээр түнчлэн амтан ашиглах замаар явуулсан үйлдэлүүд хамаарна. Хууль бусаар худалдсан. Мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодис тэдгээрийн түүхий эдийг худалдах буюу бэлэглэх, солилцох, үүргийн гүйцэтгэл тооцох зэргээр бусдын эзэмшил ашиглалтад шилжүүлсэн үйлдэлүүд хамаарна. Мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодисыг хууль бусаар ашиглах гэмт хэргийн дээрх үйлдэлүүдийг худалдаалах зорилгогүй үйлдэлүүд болон худалдаалах зорилготой үйлдэлүүд гэж хоёр төрөлд ялгамжтайгаар хуульчилсан байх боловч тухайн зорилгоос хамааран зарим үйлдэлүүдийн утга агуулга, илэрх хэлбэр нь харилцан давхцах, хувирах буюу нэг үйлдэл нь нөгөө үйлдлийн утга агуулгад багтах, илэрх хэлбэрт нь хамаарч болохыг анхаарах нь зүйтэй. Тухайлбал мансууруулах юм сэтгцэд нөлөөлөх бодис тэдгээрийн түүхий эдийг хууль бусаар илгээсэн нь худалдаалах зорилгогүй болох нь тогтоогдвол хууль бусаар бусцад өгөх үйлдэлийн агуулга хэлбэрт хамаарах. Мөн мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодис тэдгээрийн түүхий эдийг хууль бусаар олж авсан мөн боловсруулсан үйлдэл нь худалдаалах зорилгогүй болох нь тогтоогдвол худалдаалахаас бусад зорилгоор буюу хэрэглэхийн тулд урьдчилан зэхиж нөөцлөн бэлтгэсэн хадгалсан үйлдэлийн утга агуулга илэрх хэлбэрт хамаарах үндслэл бүхий болно. Субъектив шинж гэмбуруугийн шууд санаатай хэлбэрээр илэрнэ. Сэтэл зорилгын хувьд эрүүгийн хуулийн 27 дугаар зүйлийн 1 дэх хэсэг заасан гэмт хэрэг нь худалдаалах зорилгогүй. Эсвэргээр худалдаалахаас бусад хувийн сэтэл зорилготой гэж ойлгож болно. Харин эрүүгийн хуулийн 27 дугаар зүйлийн 2 дахь хэсэг заасан гэмт хэрэг нь худалдаалах зорилгыг заавал шаардна. Мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодисыг хууль бусаар ашиглах гэмт хэргийн хүндрүүлэх бүрэлдэхүүн. Байнга тогтвортой. Тухайн төрлийн гэмт хэргийг 3 ба
Түүнээс дэш удаа үйлдсэн байх шалгуураас гадна гэмт этгээдийн амьдрах арга, үйл ажиллагаа, зан төлөвийн хэвшил болсон тухайн гэмт үйлдэлүүд цаг хугацааны хувьд тасралтгүй буюу түр завсралтайгаар тогтвортой давтагддаг гэмт ажиллагаа гэж ойлгож болно. Зохион байгуулалтаа гэмт бүлэг. Гэмт хэрэг байнга үлдэж ашиглах зорилгоор урьдчилсан нэгдсэн 3 түүнээс олон хүний тогтвортой нэгдлийг хэлнэ. Хуулийн этгээдийн нэрийн өмнөөс хуулийн этгээдийн ашиг сонирхлын төлөө үйлдсэн. Эрүүгийн хуулийн 27 дугаар зүйл заасан мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмт хэргийг хуулийн этгээдийг төлөөлөх эрх бүхий албан тушаалтан дангаараа эсвэл хамтран шийдвэр гаргаж эсвэл хуулийн этгээдийн ашиг сонирхлын төлөө хийсэн үйлдэл эсвэлтгүйгээр хангасан. Хуулийн этгээдийг төлөөлөн шийдвэр гаргах эрх бүхий албан тушаалт нь хуулийн этгээдийн нэрийн өмнөөс хуулийн этгээдийн ашиг сонирхлын төлөө шийдвэр гаргаж зөвшөөрөл өгч энэ хууль заасан гэмт хэргийг бусдаар үйлдүүлсэн. Эсвэл хуулиар хүлээсэн үүргээ биелүүлээгүй үйлдэл эсвэлтгүйгээр хангасан бол тухайн гэмт хэргийг хуулийн этгээдийн нэрийн өмнөөс хуулийн этгээдийн ашиг сонирхлын төлөө үйлдсэн гэж үзнэ. Хуулийн этгээдийг төлөөлөх эрх бүхий албан тушаалтан гэдгийг тухайн хуулийн этгээдэд холбогдох салбарын хуулиуд, тухайн хуулийн этгээдийн дүрэн буюу үүсгэн байгуулах баримт бичиг, төлөөлөн удирдах зөвлөл, үүсгэн байгуулагчийн шийдвэр, хөдөлмөрийн гэрээ буюу ажил байдлыг тодорхойлсон баримт зэргийн хүрээнд зөв тодорхойлж тогтоох зайлшгүй шаардлагатай. Субъект. Гэмтрэг үйлдэгдэх үед 14 наснд хүрсэн хэрэг хариуцах чадвартай Монгол улсын иргэн, гадаадын иргэн, харьяалгүй хүн хинч байж болно. Хуулийн этгээдийн нэрийн өмнөөс хуулийн этгээдийн ашиг сонирхлын төлөө үйлдсэн гэж үзсэн бол хуулийн этгээдийг төлөөлөн шийдвэр гаргасан, зөвшөөрөл өгсөн эрх бүхий албан тушаалтан мөн субъект болно. Мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмт хэрэг ба тус гэмт хэрэгт хамтран ажиллах этгээдийг ялаас чөлөөлөх асуудал. Эрүүгийн хуулийн 27 дугаар зүйлийн амтдагт тайлбар. Мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах буюу энэ зүйл заасан гэмт хэрэг үлдэж мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодис тэдгээртэй адилдах зүйлийг сайн дураараа шилжүүлэн өгсөн. Мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодис тэдгээртэй адилдах зүйлийн хууль бус эргэлтэй холбоотой гэмт хэргийг илрүүлэх, таслан зогсооход идэвхтэй тусалцаа үзүүлсэн. Түүнийг үйлдсэн хүнийг илчилсэн. Гэмт хэрэг үлдэж олсон хөрөнгө орлогыг илрүүлсэн хүнийг ялаас чөлөөлнө. Мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодис тэдгээртэй адилдах зүйлийг мөрдөн шалгах ажиллагааны үед гаргуулan авсныг сайн дураараа шилжүүлэн өгсөн тооцохгүй гэж заасан. Мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмт хэргийг бусад төсөөтэй гэмт хэрэгээс ялгах нийлмэл гэмт хэрэгээр зүйчлэх асуудал. Мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмт хэрэг нь гэмт сэдэлт, зорилго, үйлдэлийн арга, үйлдэлийн шинж, мөн субъектийн шалгуур зэрэг шинжээр бусад төсөөтэй гэмт хэрэгээс тухайлбал мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодис хэрэглэх, орон байраар хангах, мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодисыг завших, мансууруулах үйлчилгээ бүхэн ургамлыг хууль бусаар тариалах гэмт хэрэгээс тус тус ялгагдана. Харин мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмт хэрэг буюу эрүүгийн хуулийн 27 дугаар зүйл заасан гэмт хэргийг үйлдсэн этгээд мөн мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодисын түүхэн эдийг хууль бусаар тариалсан, ургуулсан, мөн тариалж, ургуулсны дараа төвд цуглуулсан буюу бэлтгэсэн, хадгалсан зэрэг үйлдэл хийсэн тогтоогдвол эрүүгийн хуулийн 27 дугаар зүйлийн тохирох хэсгээс гадна эрүүгийн хуулийн 20 дугаар зүйлийн нэгдэх хэсэгтээ нийлэмлэр зөвчлөнө. Мөн мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодисыг улсын хилээр нэвтрүүлсэн мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмт хэрэг үйлдэхэд хүүхдийг татан оруулсан, хүүхдийг мансууруулах байдалд татан оруулсан, түүнчлэн мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмт хэргийг зохион байгуулалтаа гэмт бүлэг үйлдсэн хэмээн хүндрүүлэн зүйчлэх зэрэг тохиолдолд эрүүгийн хуулийн 27 дугаар зүйлийн тохирох хэсгийг мөн хуулийн 18-ын 5 дугаар зүйлийн 3 дахь хэсэг, 16-гийн 1, 16-гийн 2, 23 дугаар зүйлийн тохирох хэсгээр тус тус нийлмэл гэмт хэрэгээр зүйчлэнэ. Шүүхийн практик. Нэгдсэн үндэсний байгууллагын 1961 оны мансууруулах хэмээн нэгдсэн конвенцийн жагсаалтад орсон мансууруулах бодис болох морфин, героины бэлтгэлийг онцлог хэмжээтэйгээр буюу 1523 кг-ыг хууль бусаар олж авч хадгалсан улмаар борлуулах зорилгоор бусдад шилжүүлсэн байна. Тус шүүхийн шийдвэрүүд нь 2002 оны эрүүгийн хууль заасан
Мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисын онцлог хэмжээтэй холбоотой маргаан бүхий асуудлыг шийдвэрлсэн анхны практик болсон ба мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисын хэмжээг зөвхөн мөнгөн дүнгийн илэрхийлэлээр үнэлэх боломжгүй. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Нэгдсэн үндэсний байгууллагын хард амхны хэрэглээнд хяналттай байхаараа хамтран 2012 оны 2 дугаар сард гаргасан зөвлөмжид заасан. Нэг хүний курс эмчилгээнд зориулж морфиныг тэг саяны 6075 кг буюу 600,078 мг-ыг хэрэглэх тухайн шалгуураар тооцсон 8523 кг мансууруулах бодисыг онцлог хэмжээтэй гэж дүгнсэн байдаг. Анхаарах асуудал. Мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмт үйлдэлүүдийг төрөлжүүлж нэгтгэх. Эрүүгийн хуулийн 27 дугаар зүйлийн нэгдэх хэсгийг хууль бусаар бэлтгэсэн, хадгалсан, бусдад өгсөн гэдгээр хязгаарлахгүйгээр мөн хуулийн 27 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт заасан худалдахаас бусад үйлдэлүүдийг эрүүгийн хуулийн 27 дугаар зүйлийн 1, 2 дахь хэсэгт нэгэн зэрэг буюу нэгэн адил хуульчлах зайлшгүй шаардлагатай. Энэ нь худалдаалах зорилгоос хамааран үйлдэлүүдийн хооронд ялгамт зөрүү үүсгэх буюу эрүүгийн хуулийн хэрэглээнд зарим хийдэл үүсгэхээс урьдчилан сэргийлнэ. Мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисыг хэрэглэхийг гэмт хэрэгт тооцоох. 2019 оны эхний 9-р сарын 16-ны өдрийн байдлаар улсын хэмжээнд мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодистой холбоотой 193 хэрэгт 333 хүн холбогдсон шалгагдсан. Үүнээс Улаанбаатар хотын нутаг дэвсгэрт энэ төрлийн 170, Хөдөө орон нутагт 23 гэмт хэрэг бүртгэгдсэн байна. 2018 оны 9-р сартай харьцуулахад энэ жил 62 нэгж буюу 32.2% өссөн байна. Харин холбогдогч нарын тоо 72 нэгж буюу 21.9% өссөн байна. 2019 онд гэмт хэрэгт холбогдсон шалгагдсан нийт хүмүүсийн 282 нь буюу 85.4% нь 19-өөс 35 насны хүмүүс байна. Мөн 17 буюу 5.1% нь насанд хүрээгүй буюу 15-аас 18 насны хүмүүс эзэлж байна. Эдгээр насанд хүрээгүй 17 хүүхдээс 13 нь ерөнхий боловсролын дунд сургуулийн 10-аас 12 дугаар ангийн хүүхдүүд байна. 2018 онд нийт 412 хүн мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодистой холбоотой гэмт хэрэгт холбогдсон шалгагдсанаас 36 буюу 8.7%. 2019 оны 3 дугаар улирлын байдлаар нийт 330 хүн гэмт хэрэгт холбогдсон шалгагдсанаас 47 буюу 14.2% нь энэ төрлийн гэмт хэрэг зөрчлийг давтан үйлдсэн байна. Дээрх тоо баримтаас үзэхэд манай улсад мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисыг хэрэглэгч нарын тоо өсөн нэмэгдсээр байгаа нь тус гэмт явдалтай тэмцэх эрүүгийн эрх зүйн тэмцлийг хүчтэй болгохыг шаардаж байна. Мансууруулах бодисын хууль бус эргэлтийг бий болгодог гол хүчин зүйл бол түүний хэрэглээний асуудал ба мансууруулах бодисын хууль бус эргэлтийн эсрэг тэмцэх цогц бодлого. Зохицуултын нэг нь мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисыг хэрэглэхийг гэмт хэрэг тооцох явдал тулгамдсан асуудлын нэг мөн. Цаазалсныг зөрчиж хард амхны зэрэг хор бүхий зүйлүүдийг татах зэргээр хэрэглэхийг гэмт хэрэг тооцож байсан уламжлалт зохицуултыг эргэн санах. Учир шалтгааны нь бүхий л талаар эргцүүлж мэдэх шаардлагатай. Мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисыг хүүхдэд худалдсан, өгсөн, хэрэглүүлсэн, худалдахад хүүхдийг оролцуулсан. Мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисыг их хэмжээгээр худалдсан тухайн үйлдэлүүдийг эрүүгийн хуулийн 27 дугаар зүйлийн 3 дахь хэсэгт нэмж хуульчлах. Зарим судалгаа, мэдээлэл, шүүхийн практикаас үзэхэд хүүхэд залуус мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисын хэрэглэгч мөн тус гэмтрийн хамтран оролцогч болсон эрүүл мэндээрээ ноцтой хохирох, сурч боловсрох, хөгжих эрхээ баталгаатай эдлэх боломжгүй нөхцөлд хүрэх зэрэг сөрөг үзэгдлүүд өсөн нэмэгдэх хандлагатай болсон байна. 1986 оны эрүүгийн хуульд мансууруулах бодисыг хүүхдэд худалдсан, тэднэр худалдаалуулсан үйлдэлийг тухайн гэмтрийг хүндрүүлэх бүрэлдэхүүний шинжээр хуульчилж байсан уламжлалыг сэргээхэн зүйтэй. Мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисыг их хэмжээгээр худалдахыг хуульчлах нь олон улсын жишг хандлага буюу Америк нэгдсэн улс, Оросын холбооны улс, Хятад болон Европын холбооны зарим улсад эрүүгийн хуульдаа мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисыг их хэмжээгээр хэмжүүрийн нэгжээр наривчлан тогтоож хуульчлах нь түгээмэл байна. Манай улсын эрүүгийн хууль тогтоомжийн түүхэн их сурвалжаас үзвэл мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодис ашиглах гэмт хэргийн улмаас ноцтой хохирол учруулсныг мөн их хэмжээтэй буюу давтан үйлдсэн онц их хэмжээгээр борлуулах зорилгоор бэлтгэсэн, хадгалсан, олж авсан, борлуулсан зэргийг тухайн гэмт хэргийн онц хүндрүүлэх бүрэлдэхүүн болгон зааж байжээ. Гэхдээ мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодис ашиглах гэмт хэргийн улмаас учирсан ноцтой хохирол
мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисын их онцгой хэмжээ гэдгийг мөнгөөр илэрхийлэх үү эсвэл жин хэмжээгээр нь ялгамжтай тооцох хэсэг тодорхой шалгуур зохицуултгүй байсан. Олон улсын жишгээс үзвэл мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисын их бага хэмжээг гагцхүү мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисын тус бүрд тоо хэмжээнээс гадна тэдгээрийн хүний эрүүл мэндэд учруулах хор уршигын хэрэг хэмжээ зэргийг харгалзан зохих интервал бүхий граммаар наривчлан зааж тусгаалan хуульчилдаг болох нь нийтлэг шинжтэй байна. Манай улсын хувьд мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисын их хэмжээ гэдгийг хүний эрүүл мэндэд сөргөөр нөлөөлөх аюулын хэрэг хэмжээ, бусад улс орны туршлага, бусад шалгуурыг бүх талаас нь харгалзан мансууруулах юм болон сэтгцэд нөлөөт бодис гэсэн зөвхөн хоёр төрөл тус бүрд хэмжүүрийн нэгжийн доод хэмжээгээр наривчлан ялгамжтайгаар тогтоож эрүүгийн хууль тусгаалan зааж болно. Хяналтын асуулт. Мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмтэргийн объектив талд заавал байх шинжийг тодорхойл. Мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмтэргийн субъектив тал ямар байх вэ? Мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисыг хууль бусаар ашиглах гэмтэргийг зөрчлийн тухай хууль заасан хоригдсон үйлдэлээс хэрхэн ялгах вэ? Мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисын түүхийн эдийг хууль бусаар бэлтгэх болон мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисын түүхийн эдийг хууль бусаар тариалсан, ургуулсан гэмтэрэг нийлбэл гэмтэрэг болох уу? Ханс Зайдлын сан түүний эрх зүйн боловсрол академиас эрхлэн явуулж буй видео сургалт хөтөлбөр.